Анда хэд юм бэ явж шөө? Машина хэдээр авчсан бэ? За, би 12-оор авсан юм шүү дээ. Хойд гэрлээ хэдээр авчсан бэ? За, энэ хойд гэрлүү Сонор ледийг 600 мянгаар авсан. За, обууд хэдээр авчсан бэ? Юу гэдэг обууд вэ? За, обууд бол машинтайгаа цуг ирсэн. Энэ ханш нь бол нэг сая 500 мянга гадуур. Нэр нь юу? Nismo. За, арын спойлер хэдээр авчсан бэ? За, арын спойлер энэ машинтайгаа цуг ирсэн. Тэгээд энэний зах зээлийн үнэ нь одоогоор бол нэг 250-аас 400 300 хавьцаа. Ахо. За, дохиогоо хэдээр авчсан бэ? Болор дохио ах шиг байна. За, болор дохио энэ машины аваад бас нэг тий гоё юм хий гэж бодоод хийсэн. Тэгээ энэ болор дохио 500 мянгаар авчихсан. За, энэ цонхны рүүп хэдээр авсан бэ? Цонхны рүүпийг энэний хуучин эзэн 250 мянгаар хийсэн. За, машиных нь хороп нь юу вэ? Машины хороп 58 хороп. За, тэгээд үнэ нь бол 2 сая 550. За, машиных нь салон юу вэ? Аа, машины салон сэр нэг салон. Тэгээд сая 800 мянга. За, одоо машинаа хэд үнэлэх вэ? Нэлээд хэд юм хийсэн юм байна? За, <clears throat> кузов музуу бас бодоод 15 болчихсон. Одоо заръя гэсэн бодлоо юу? Заръя гэсэн бодол байхгүй.